хариулт авчлахгүй шууд амжилж байна. Тэгэхээр сая та 10 дугаар сарын 31-ний өдөр анхжитны шүүхээ Сандуу Ганбаатар нарт одоо сонгол бодлын тулсан гэдэг зүйл ангаар буруутгаад тус бүрт нь 4 жилийн хорхол оноочглоо хоёр хүнд тийм ээ. Та энэ дэр юу хэлэх вэ? За яг мэдээж одоо авилгалтаа тэмцэх газар дээр тухайн үед эн чинь дууг дөрсчихсэн учраас эвлүүлэг юм аа гэд прокурор хаацсан байсан хэрэг одоо шалгагдаад за дахиж одоо авилгалтаа тэмцэх газар прокурорыг дамжаад тийм ээ. Аа таниул ерхий газрыг дамжаад шүүхтэр очиж байгаа нь бол сайн хэрэг. Аа одоо шүүхийн шийдвэр одоо зөв буруу байсныг би юу л шүүж чадахгүй. Зүгээр яг хуу одоо шулуухан хэлэхэд их болт өгөн хайцсан бай гэдэг юм асуудлыг бол одоо би бол цааш тал тавих болно. Яг тэгэхээр ер нь бол ингээд нэг тийм одоо зүгээр залуучуудаар ингээд нэг юм туг дахиад өнгөрдөг ийм соёл руу бас орчиж болохгүй. Тухайн одоо үед албан тушаал за тэр 60 тэрбумын гэх схемийг хийж чадах нэг л хүн байсан тэр бол их болт гэдэг л хүн. Гэтэл тэр хүнийг одоо гэрчээр дуудсан юм уугүй юм уу би бол одоо ямар ч мэдээлэлгүй байна. Яаж тэрийг ингээд салгасан ч хэлэл тэр дунд байсан. За сүүл рүүгээ тэгээд одоо тэр сандуугийн тэр сүүл төгсөн одоо ярианы дундаас би юу гэж ойлгосон байх хэлэр инх болтдог хүмүүс л энд огт байгаагүй гэж тайлбарлсан. Яагаад тэг тайлбарлах болов би бол бас яг өндөөс ойлгоагүй. За тэгээд сүүл рүүгээ одоо тэр нь баг оюу эрдэнэ байсан ч болоод явчих шиг тий. Тэгэхээр яг энэ үл ингээд бас яг уу за шийдэгдэж байгаа нэг талаасаа ингээд бас агттай байгаа боловч тийм ээ энэ бол ямар нэгэн байдлаар тохироо ороод нэг том улс төрчийг авч үлдэхин тулд 1-2 жаргаагаар туг тахих ийм соёл руу бол Монголын төр бүл өөрө алхаж болохгүй. Танаа нам тэгэд байноугүй юу? Яг гоо шүүхэл одоо намтай холбоотой асуудал бол биш шүү дээ. Тийм. Тэр бол одоо хараат бус ийм байгууллага асуух хүн нь ч одоо яг үндэ улсын газар бас биш. Энэ бол яалтчлуулах юм байлээ. Тэгэхээр энэ дээр харин бидний их анхаарал тавих хэрэгтэй. Цаашаа их анхаарах хэрэгтэй байхаа л гэж зүгээр би бол хувьдаа бодож өнгөрсөн. Гэхдээ одоо энэ дээр бол ямар нэгэн байдлаар дүгнэлт хийгээд ингээд яах бол одоо даах мангахын асуудал ярсны дараа одоо би бол бас устрын байр суурь илэрхийлнэ л гэж түр бодож байсан гэдгийг бол хэлхийг хүсэж байна.